сайн бацгаана хүүхдүүдээ. Өнөөдрийн ансихрооны хичээлээр бүгдээрээ өмнө нь үтсэн хичээл одоо хичээл дээр үтсэн одоо хансан нөөц өстрөгч болон ханаагүй нөөц өстрөгчэд томьёо тогтоох бодлогын тухай авч үзэж байна. За эхлээд бодлоготойгоо танилцъя. За нэг нь улсын нөөц өстрөгчийн бодисдах нөөц өстрөгч нь 83.3%, өстрөгч нь 1766 67% байжээ. Уг бүтцийн өстрөгч уг бодис нь өстрөгчтэй харьцуулсан нэгт нь 36 болол нөөц өстрөгчдийн молекулын томьёог тогтоож боломжит изомерыг бичнэ гэсэн даалгавар өгсөн. За бодлолтон дээр яах вэ гэхээр тухайн бодисын хувийг нь хинт харьцуулах вэ гэхээр атомоос нь харьцуулнаа. За тэгээд бүхэл тоо харьцаагаа гаргаж авна. За тэгээд түүнийгээ хамгийн бага бүхэл тоондоо хуваагаад за нэгийг харьцах нь 1.4. За энэ тодорхой тоос зарим тохиолдолд гарч болно. За тэгээд нэгийг харьцах 1.4 хүчиж байгаа. За эмпирик томьёо нь бол ийм болчихж байгаа гэсэн үг байна шүү дээ. За тэгээд молекулын масса олохтой яах вэ гэхээр өстрөгчтэй харьцуулсан нэгтээ хинт харьцуулах вэ гэхээр хинт өрчих вэ гэхээр өстрөгчийн молекулын масс молекул масс. За ингээд 72 грамыг өрчих нь молекулын хасах 1 грамжинтэй нэгдлээсэн гэсэн. За тэгээ эмпирик томьёоныхаа молекулын массыг олно. За 12 дээр нэмэх 2.4. За энийг хам уржигдэхүүнээ олно гэсэн. За тэгвэл нийтлэл нэгдлийн молекулын массыг эмпирик томьёоны молекул масс харьцуулахаар хам уржигдэхүүн гараад ирнэ. За тэгээ хам уржигдэхүүнээр үржинэ гэсэн. За энэ 5-аар энд нөөц төрөгч бол 1 байна гэсэн үг шүү дээ. За тэгэхээр нэгийг 5-аар урчгаар 5, 2.4-ийг 5-аар урчгаар 5.2 гарч байгаа гэсэн. За пентан гэдэг нэгдэл байжээ. C5H12 гэсэн молекул ерөнхий томьёо. За пентан байна уламжлалт 1 2 3 өөр изомертэй. За энийг бол яг вөхөр үндсэн хэлхийгээр байгаа пентан гэж нэрлэж байна. За 2 метил бутан. За органик нийтлэлийг нэрлэхдээ одоо салбарлсан халагч бүлэг ойрхон талаас дугаарлана. Тэгэхээр 1 2 3 4. За тэгээд 2 дээр метил бүлэг салаасан гол хэлхээнд 4 ширхэг цай байгаа учраас бутан гэж нэрлэнэ. За дараа нь энэ тохиолдолд 1 2 3. За 2 дахь нөөц төрөгчийн атом дээр 2 ширхэг метил бүлэг байгаа учраас 2 2 диметил гэж нэрлэнэ. За тэгээд гол хэлхээнд 3 ширхэг нөөц төрөгчтэй хансан нөөц төрөгч байгаа учраас пропон болно гэсэн үг байна. За тэгэхээр энд бодлогын өгөгдлийг бичиж аваад за баттгах дасгал болох бодлогыг бодох нь за энд 0.1 мол алканыг хүчил төрөгч дотор бүрэн шатаахад 13.2 грамм нөөц төрөгчийн оксид буюу CO2 үүссэн бол уг алканы молекулын томьёог тогтоож боломжит изомерыг бичнэ үү гэсэн даалгаврыг өгч байна.